сонсогчдоо Cocktail and Crime podcast-ийн маань дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Yay! За өнөөдрийнхөө дугаараар манай Дөко коктейлээ хийж crime-ийнхаа тухай ярих гэж байгаа. За тэгээ аль биесээ дугаар эхлэхээс өмнө анхааруулга хэлье. Энэ podcast нь насанд хүрсэн сонсогчдод зориулсан бөгөөд зүрх судасны өвчтэй, жирэмсэн эхчүүд байх юм бол сэрэмжилж сонсоорой. Бодит болсон гинт хэргийн тухай детальчилж ярьж бас ингээд эвгүй үг хэрэглэгдэх учраас сэрэмжтэй сонсон шүү. Иймэрхүү юмнаас айдаг бол яг одоо унтраагарай. Сануулсан шүү. За тэгээд өнөөдрийнхөө коктейлор нэг амар гоё юм хийцэн байх юм аа. Миний дуртай Джеймс Бөөрлцэнтэй нэг юм байна. Энэ юу вэ? Дөкө. Аа, энэ ингэдэг гинэ. Би бас анх удаа л хийж үзчихээ. French Martini гэдэг гинэ. Франци Мартини. Тэгээ гоё чихэрлэг баахан нөгөө Джеймс ор баахан згэжтэй нөгөө Бөөрлцэн тэгээд хамбургсны жуус орсон байна. Айгуу гоё чихэрлэг бөгөөд гоё юм. Зуныг санагдалаа. Тэгээ бас жоохон час хийсэн л юм шттэ. Тийм бахай нөгөө жоохон архин жоохон хэвчээ. Энэ дотроос шүү маа. Дотроос шүү. За тэгээ өнөөдөр хиний тухай ярих гад хэлэн захнаад байна. Саянаас түр бошиг шиг ярил хурдл гэсэн. Харин тэгээ судалгаа хийж байхад бор окей. Үнэхээр нэлээд одлаа. Тэгээд угаасаа бодит гэмт хэргийн тухай сонсох дуртай, үзэх дуртай хүмүүс намайг одоо нэрийн хэлэнгүүт шууд баг мэдэх бах. Өнөөдрийн дугаараараа Richard Ramirez буюу Night Stalker гэдэг хүний тухай ярих гад бэлдсэн байна. Одоо шүний гитгч. Шүний ангооч. Ангооч. Одоо нөгөө нэг нэр юу яах вэ? Монголынхаа ангуучийн нэр төрөх халтсан хэрэг болох вэ дээ. За, Richard нь 1960 оны 2 сарын 29-нд El Paso, Texas төрсэн. Техас мужид төрсэн. Төрөний эсэмчлэн Night Stalker гэдэг нэрээрээ алдаршсан юм залуу байгаа. Тэгээд энэ өнөөдөр ярьчаа залуу хоёлынгийн одоо нөгөө дугаар алган дээр ярьдаг те. Одоо бүх шинж тэмдэг байдаг шүү дээ. Том болоод ямар муухай юм ярьдаг. Тэр болгоны бүх шинжийг бүрдүүлсэн бүх одоо тэр харамсалтай явдлууд энэ хүн тохиолж исэн ийм азгүй дурак байхгүй. Харлаа. Хөөхий. За тэгээ хөөхий юм гэхэл бас биш заяа. Үгүй. За тэгээ бэкграунд энэ жоохон одоо баг насныхаа тухай жоохон ярихад 5 хүүхэдтэй айлын хамгийн баг нь аав нь Julian гэдэг нэртэй Мексикт цагдаа байжгаад дараа нь сүүл хожим нь Америкт цагаачлж ирснийхаа дараа галт тэрэгний зам дээр ажилтдаг нэг тийм хараачилчин болсон юм байлээ. Тэгэд ер нь аав нь бол тийм түргэн ууртай, тэ уурандаа жоохон тийм биеэрээ уураа гаргадаг, тэ нэг юм очиж цогтөг, эсвэл нэг хүн очиж цогтөг, эхнэр лүгээ ууралдаг, хүүхдээ зодддаг. Захгарсан юм. Тийм аав байсан байна. Ээж нь болохоор Mercedes гэдэг аа машины нэрчээ. Benz. Colorado мужид төрсэн Америкийн нэгэн улсын иргэн байсан байна. Ээж нь болохоор гутлын үйлдвэрт ажилладаг байсан гинэ. Тэгээ Ричардыг ялангуяа яг тээж авахтаа тэр амар хортой тийм гутлын үйлдвэрт яг тийм амар хортой нөхцөлд ажилладаг байсан гинэ. Тэгээ нөгөө нэг яг тухайн үед чинь те одоогийнх шиг тийм хөдөлмөрийн одоо хамгааллын тэр байгаагүй. Тийм болохоор одоо тэр хортой нөхцөлд жимсүүний ажиллаад байсан байгаа байхгүй юу? Одоогийн одоо шаардлагаар бол тэр хүн хийжээч тийм газар ажиллахааргүй. Тийм газар ажилласан байх нь тэгэнгүүт одоо Ричард ураг бүрэлдчих хугацаанда хүртэл хорыг амссан юм шиг одоо юу гэдгийг хордж исэн юм шиг тийм хөөхөт байгаа байхгүй. Тэгээ Ричард гарч ирлээ. Хоёр насндаа бас нэг үхэх шахсан байдаг. Бүгд юм нь хоёрхан насндаа. Яасан гэсэн чинь хувцсны шүгэ дээрээс нь унаад тэгээд толгойг амар хүчтэй цохоод тэрсний улмаас одоо 15 минутын турш ухаангүй хөвцсөн. Бүр цаашлаа заяо тол тархин ингээд толгойн ингээд задраад 30 ширхэг тийм ойдл хүртэл тавих хэмжээний том шархцсан байсан. Тэгээд дээрэс нь угаасаа мэдээж ойлгомжтой тэр боломжийн тархи дөргөн тий. Тэнгүүд Америкчууд тархины дөргөлтөд яаж эмчилдэг вэ? Манайхан шиг байрч мариад байхгүй шүү дээ. Тархин хөдөлсөн байна гэдгийг тэгж бариад ингээд янзлж чаддгүй шүү дээ. Тэнгүүтээ амар тий одоо бити илүү хөдөлгөө хий. Дээрэс нь зүгээр ингээд эм тан өгөөд ингээд намдацсан байгаа байхгүй юу? Тэр нь одоо зөв эмчлэгдээгүй тийм тархины гэмтэлтэй. За нөгөө барууны эм зүгээр хийсэн юм байна да. Тий. За дээрэс нь яасан гэсэн чинь
хоёртойдоо тгийж гимтчихэд 5 настадаа дээрэс нь савлуурнд бас толгоо цохиулаад бас ухаан алдтлаа цохиулж гисэн баахгүй. Тэр одоо хоёртойдоо тавтадаа маш том тийм техник гимтэл авчлаа шүү дээ. Тэгээд 5 дугаар ангиас хойш татаж ундаг хүчтэй болж хэлсэн байсан. Тэрнээсээ болоод Ричард 10 настагаас хойш аав нь одоо нэг тийм муухай түргэн ааштай зодддаг нүддэг байсан шүү дээ. Тийм болохоор ааваасаа зүгтаагаад ер нь ингээд жоохон гадуур хондог тэндэг тийм хүүхэд болж хэлсэн. Манай 10 наснаас эхлээд үү. Тий. Тэгээд яасан гэсэн чинь нуурчин бүр заяо оршуулгын газар очиж ааваасаа зүгтэж оршуулгын газар очиж өвс буюу одоо нэг маривана татдаг болсон баахгүй юу? 10 настай чи болж та 3 дахь ангийн хүүхэд. Амрагаад тэр одоо нэг айлын аавын тэр муухай авир ямар муу байсан харагдчихаг тий хэр хүнд ноцтой байсан харагдчих. Хоёрдугаар Ричард өөрөө ямар дураараа хөхтэй байсныг харагдчихаг тий. За тий явж байгаа 7-р ангиас эхлээд ер нь өөрийгөө өөртөө би эсийг гаргамд нь гаргам гэдгээс гээч болсон байлээ. Яасан гэсэн чинь бүр балерийн бараг Монголд одоо нэг шаар цав уу гэж нэг байдаг сохтлийн. Тий. Тэр шиг тийм цав унэрлж эхэлдэг болсон юмсан. Тэгээ дээрэс нь одоо цав үнэрлэхээр чинь бас угаасаа тархинд ямар нөлөөтэй байлээ тээ. Хүн чинь тэнэг болно, мартам хаална. Тархины дээр одоо өсөлт дэвжлэн жагсан шүү дээ. Тэгээд явж агаад 12 настадаа тэр үед нь хамаатны гээд Мигель гэдэг залуу анх удаа Вьетнамаас дайнаас ирдэг байхгүй юу? За. Тэгсэн чинь Ричард одоо Мигелийн төчөөж аюултын цагийг өнгөрөөдөг бас. Тэгээ яасан гэсэн чинь Мигель Ричардэд тэр дайны үед болж исэн бүх тэр муу муухай амир аим шинхэлийг болж байгаа шүү дээ. Би яг яг юу л болохтой юм болов гэж. Тэр болооныга илэн далангүй ярьдаг гэсэн. Дээрээс нь тэр амир тийм гэрэл зурагнууд ингээд тэр үед чи 60-аад он гэдэг чинь нөгөө нэг зураг авангууд ихтэй орно угаачдаг нэг тийм polaroid зурагны аппаратнууд дээдэг гэсэн шүү дээ. Тийм угаацсан зурагнуудаа хүртэл ингээд үзүүлдэг гэсэн. Тэгээ тэр зурагнууд нь ямар зурагнууд байсан гэсэн чинь тэр Мигель гихч хамаатны залуугийнх нь дайны үед Вьетнам хүүхнүүдийг яаж хүчирхийлж яаж хөтлөндөж яаж тарчлааж яаж зогоож исэн бүх юм нь ингээд зургаар илэрхийлэгдсэн байсан. Хамгийн амар нь яасан гэсэн чинь Мигелийн нэг зураг нь хүчинтцэн хүүхнийхээ хүүхнийгээ алдсан. Тэгээд толгойг нь тасалсан. Тэгээд толгойг нь өснөс нь толгойгоо ингээд зураг авчихсан багхгүй ингээд барьсан. Ёо! Тэгээд 12-р настай Ричардд үзүүлж байгаа. Ёо тийм би энэ хүүхнийг ингээд хүчирхийлж ингээд алсан. Йоо энэ ол миний одоо хүчтэй дараа налаад одоо толгойн хөдөлгөөн хүүхний юм шиг тий. Тий. Толгойн одоо авсан хүүхний зураг юм байна. Амар цаваан байлаа. Тэгэд 12-р настай ийм хүүхдүүд үжилж байгаа хгүй. Тэр хүүхдийн тархитлага одоо юу үлээж авах вэ? Дээрээс нь тархиныг имдэлтэй. Бүх юм ойлгомжтой тийм үү? Дээрээс нь зүгээр ч авахгүй заяо. Тэр дайны үеийн тийм цэргийн янз бүрийн тийм аргуудаасаа зааж өгдөг. Ричардд яасан гэсэн чи одоо хүнийг гитчихээд мдэг багт нараас нь гитчихээд гинт очиж цэмээ очиж алах тий яаж ингэж чимээгүй гитэх одоо яаж ингэж одоо юу гэдэг нь баригдахгүй очиж ингэж алах тухай нэг тийм амар амар юмнууд ярьж байсан. Яасан мдэг болохаарч вэ? Харин тий. Тэр үед нөгөө хэлжсэн шүү дээ. Ааваасаа цухтагаад энэ тэнд оршилын газар мазар хүртэл хондог байсан гэд. Тэр одоо энэ Мигель гэдэг ах нь бүр баг хөдөлчөнд аав шиг нь болоод ингээм амар хэм зааж сургаад гэртээ ингээд орноолсон багхгүй хэсэг хугацаанд. Одоо тэднийд байсан ч гэсэндээ нэг 2-3 хоног одоо оршилын газар очиж хондог байсан хэвээрээ байсан гинэ. Аа 1973 оны 5 сарын 4-нд нэг амар юм болсон. Нөгөө муу хамаг амар балиар юм зааж сургаад байдаг нөгөө дайнаас ирсэн ах нь зөв зүгээр гэртээ байж байгаа технэрсгийг ээдэн жоохон юм дээр олж хэрэлдээд тэгээ жоохон хэрэлдэжсэн аа аваачаа шууд буу гаргаж ирээд технэрийг нүүрлэн бутчихдаг. Тэгээд тэгэхэд хамгийн аимшигтай нь Ричард яг хажууд нь сууж байсан. Яа! Харин та 73 настай 13 настай 60 дөрсөн гэдэгтэй манай хүн чинь дээ. Тийш дээ. 13 настай бацаа. Йоо ямар тэнийг юм бэ? Тэгээд Ричард болохоор сүулт ярьслаа өгтөө. Мигелийн үзүүлсэн одоо амар зургуудыг хараад би бол айж байгаагүй. Энэ бол харин ч миний эндээ сэрлийг хөдөлгөж ийсэн гэж ярьлаа гэсэн байлээ. Айгүй амар. Гаж дунтун. Тэгээ Мигель эхнэрийнхээ бууцны дараа Ричард нөгөө тэрийг харчаад за яг хүүхэд юм да гэдэг нь энэ дээр жоохон харагцсан. Яасан гэсэн чинь жоохон зожиг болоо. Тэгээ гэрүүл хайртай хүмүүс эсээ харцаагаа тасалж эхэлсэн гинэ. Тэгээд ер нь зожигроо нэг ганцаараа ингээд тэний явж идэг хүүхэд алсан гинэ. Тэгээ тэр оныхоо сүүлээр том ихч буюу нэг айлын 5 хүүхдийн нэг нь гэсэн штэ амийн баг гэсэн штэ нэг хамгийн том ихч нэгэ рут гэдэг хүүхэн байсан байна. Тэр рут гэдэг хүүхний гэрт нь нүүж очисан байдаг.
Тэгээ Рутийн нөхөр Роберто гэдэг нэг залуу байсан. Тэр залуу хүнийг хулгайгаар үзэх дуртай залуу байсан. Одоо нэг voyeurism гэж ярьдаг тийм ээ. Хүнийг хууль бусаар нууцаар ажиглах. Аа яг үнэ. Тийм залуу байсан. Тэгээ бүр мэрэгчлээ. Тэгээ дээрэс нь өөрөө хараад хардаг байгаа зохисгүй. За Ричард нөгөө тэднийд байх хугацаанд хүүхдийг дагуулж явдаг гэсэн байхгүй тийм балер юм да. Захварсан. Харин тэгээ бас болоогүй эдний гэрээхэн чинь бүр амар сэжгийн. Хэсэг хугацаанд Ричард Лос Анжелс руу одоо нөгөө Тексас байгаа штэ. Лос Анжелс руу хамгийн том ах болох Рубен гэдэг залуугийнд очдог. Тэсн тэр ах нь бас бүр тийм мэрэгжлийн хулгайч заяо. Хулгай ээж яаж хулгай ээх үү те яаж ингэж айлт мэдгэдэггүй одоо онгорхоо нүксгээр нь орох уу гэдэг болгоныг дүүдэ цааж өгдөг. Тэгээ дээрэс нь порно кинотой танилцуулдаг. Ричардийг тэгсэн чинь ойр тойрны тэр одоо хүүхдүүдтэй танил одоо найзад наваа штэ. Тэд нар юу гэж очилдөг байсан гэсэн чинь хуруу гэж очилдөг гэсэн мэнэ. Яасан гэсэн чинь амар хулгайч. Тэгээ тэрийг хаанаас сурсан гэсэн чинь том ахаас сурсан. Тэгээ балер гэрвэл ахаагаа зааж өгснөөр те айлуудаар орч те цожиг нь яаж эвдэлж орох уу? Цонхоор нь яаж орох уу? Бүх юмыг нь амар сайн сурсан байсан яж атал. Тэр үедээ гэдэг чинь одоо нэг 15-16 таа жоох хөх таа штэ. Аха. Тэр үеэсээ эхлээд бас бие үнэлгч авч эхэлсэн байт юм лээ. Харин тийм үү балагцсан ч. Харин тийм. За тэгээд Ричардийн одоо гэрийн хаан бүгдээрээ анд явах дуртай хүмүүс байсан байгаа байхгүй юу? Ээж аав тий ахトゥ бүгдээрээ. Тэр Ричард гэсэн чи хаяада гэрийнхнээсээ идгүүчлээд ганцаараа анд явдаг гэсэн баа. Тэгээ хамгийн амар нь ганцаараа анд явахтаа тэр ангаа хүн чи одоо за нэг буу харла буудна. За нэг гарварла буудна штэ. Аха. Ричард гэсэн чи нөгөө муу дайнд явсан ахыхаа хэлсэн тактикийн дагуу заяо. Гэтэж очиж агаад амтыг байрж авангуут хутгалж алдаг гэсэн байна. Айгуу амар. Тэрээс чадар те. Гэтэ тэрээс чадар үнгээр үнгээр үнгээр. Тэ чин юу вэ? Буг мух гөрөөс мөрөөс чин гугл явчих штэ. Дөнгөд Ричард гэтэж агаад амт нь чин бас айгуу сургав байдаг штэ. Тийм штэ. Гэтэж агаад очиж хутгалж алдаг гэсэн гэдэг чин айгуу тийм. Тэгэ дээрэс нь тэр хутгалж алсан амтнаа ингээд бүр гитийн хүү оо хүүлээд оо амтныхаа те доторх бүх хэрэгнийг нь гаргаж ингээд харах үзэх дуртай эсвэл таашаал авдаг. Тийм, тэрнээсээ таашаал авдаг. Аа. Энэ бол зүгээр ингээм ам биш ер нь олоо бас нэг сэтгцийн цаашаал аваад диш. Тийм. Гаж явдлаасаа. Аа. 10 жилээ ч төгсөг байхад нь энэ бүх юм болсон. Тэгээд дээрээс нь LCD буюу нэг амар хүнд хэргийн нэг хар тэмх байдаг штэ. Масууруулах тоо диш. Тийм. Тэрийг хүртэл хэрглэж эхэлсэн байгаа юм байна. Тэгээ 15 настай да тэр хөрхийн нөгөө сургуультаа бас л яач чи юм яаж игээл бас сурж илээсэн юм байла л тэ. Тэгээ сургуулийнхаа хажуугаар нэг жижигэн зочид буудалд ажилд орсон байдаг. 15 таа тэгээ удалгүй халагцсан. Яага халагцсан гэсэн чинь буудалтаа байсан нэг хүүхнийг өрөөнд нь түлхүүр одоо угаасаа буудлын ажилч юм чинь түлхүүр нааш штэ. Онгойлгож ороод хүчинтэх гэж оролцсон. 15 настай байна. Тэгээ оролдоод ноцтолтоо төвтж яхад нь хүүхний нөхөр ирсэн. Тэгээ нөхөр нь угаасаа балаацаа нэг бүр хөтлөн зодд юм аас тээ. Тэгээ боо юм болоод цагдаа магдаа дуудаад амжир болсон. Тэгээ хамгийн гол нь тэр яагаад ч өнгөрсөн яасан гэсэн чинь нөгөө хосууд угаасаа буудалтайсэн гэхэр угаасаа өөр хотын хүмүүсээс ойлгомжтой. Шүүх хурал болгонд одоо би биеэр байх хэрэгтэй гэдэг чинь ядаргаа тээ. Дотороо ийж одоо хамгийн тээ шивдрүүлэх мөчөд хүртэл ингэ байх хэрэгтэй гэдэг чинь. Тэнгүүд нөгөө хоёр чинь жоохон төгшөөсөн юм шиг байгаа. Тэгээ угаасаа чадаагүй болохоор нь ч тэр юм уу те яг ч хүчинчжээг болохоор нь ч тэр юм уу. Гэхдээ хайцсан тэ гайгаа одоо энэний төлөө одоо буцаад ихас руу ирэх жах гэж бодсон юм шиг байна. Аа зөв зөв. Аа шүү хуралтай ирээгүй улмаас энэ хэргийг хэрэгсэхгүй болсон. Аа. Ерөөсөө удаагүй байжсэн чинь нөгөө Вьетнамын дайнаас ирсэн хамаатан нь штэ. Тэр дурак Мигел. Тэр дурак буцаа гараад ирдэг. Эхнэрээ буцсан штэ. Тийм. Тэгсэн мөртлөө шоронд ороагүй байсан. Яа гэсэн чинь шинжилгээний хариугаар сэтгэцийн өвчтэй галзуу эрүүл биш гэсэн дүгнэлт гарсан учраас одоо галзуу нь хөл үлчилдэггүй шүү дээ. Дайнд нөгөө өчнөө олон янз бүрийн тийм үтцэн тий. Тэгээд тэр тухай одоо нөгөө Америкчүүд чинь бас нөгөө цэрэг цагдаа дайнд явсан хүмүүстэй айгүй илэмсэг татна тулаа сайн хайртай байдаг шүү дээ. Тэр утгаараач тэр юм уу? Зүгээр л эмнэлэгт 4 жил сэтгэцийн эмнэлэгт 4 жил эмчилгүүлж гарч ирсэн байхгүй эхнэрээ нүрэлэн бодчаад амир агаад сажиг тэгээд чинь бүр ингэж байна шүү дээ. Жижиг сажиг ингээд нэг хоёрын хооронд юмнаас бол хэрүүл хийсэн гэж байна шүү дээ. Жаахан зүгээр л ойр зорын гэр бүлийн хэрүүл. Завхгүйсэн. Тэгээд тэр ахын гарч ирээд буцаад одоо амьдралд нь нөлөөлөд эхэлж байгаа байхгүй юу? За. За тэгээд явж байгаа 9-р ангитаа сургуулаа хайдаг. Аа 22 насндаа гэсэн үг шүү дээ. Лос Анжелс хот руу бүр мөсн нөгөөч нь нүүдэг байхгүй юу? Манай Ричард манай биш.
Richard чи жоохон дулмаа миний хилийг авах гэдэг нүгүү. Тэгээд очиод угаасаа баяг те хулгай зэлгээ хийж хэрэг төвөгт орооцолтдөг байсан болохоор нөгөө их чин байгаа штэ хилээд. Тэр их чин ятгах ихсэн байхгүй те чи буц те гэлөөгөө буц техас руугаа буц. Тэгсэн чинь мань хүн яваагүй. Тэг ихчтэй юу гэж хэлсэн гэсэн чинь би угаас улгайж байгаа те би угаас улгайч болсон. Дээрээс нь би угаас ерөөсөө юунаас ч яахгүй нэг тэгвэл сатан намайг хамгаалж байгаа гэж хэлсэн байлаа. Сатанд орсон байсан багхгүй тухай те. Тэгээ 24 настай да 1984 оны 6 сарын 28-нд хамгийн анхны хэрэг нь болсон. Нэг айлт онгорхой цонхоор нь ороод 79 настай заяа. Jenny Winko гэдэг имэг унтчихад нь зөндөө олон удаа утглаад гинт. Тэгээд хоолойг амар гүн хэрцнээс болоод толгойн бас бараг унахчихсан. Тэр ингээд бас танжгансан байдалтай олцсон байдаг. Тэгээд өгснийхэн дараа амар самгийн сэжгэн нь бэлгийн арилцаанд орсон байсан. Тэр тогцтой. Тэр чинь далын ихтэй имэг. Necrophilia. Аха. За тэгээд тэрнээсээ удалхгүй 6-ахан настай те нэг охиныг сургуулийнхаа одоо автобусны буудлын дээр байж автна хулгаалаад одоо laundry basket гэж яддаг шүү гох ингээ хертэ хувцас хийдэг нэг тийм торох байдаг штэ. Тийм юмд тэр мөө 6 настай жоохон охины хийгээд аваа явцсан баа гахгүй юу тэр автобусны буудлаас. Аха. А бэлгийн учир хилд оруулаад нэг газар хайсан байсан. 6 настай. Аха. Тэгээ тэрнээс 2-хан 7 өдрийн дараа 9 настай нэг охиныг унтлахынхаа өрөөнөөс нь хулгаалаад хүчндээ гэрийн ойролцоо нэг тийм цэцэрлэг түрээлэнд бас аваачаа хийсэн байсан. А 1985 оны 3 сарын 17-нд Мария Хернандес гэдэг амар тийм царайлаг охин байсан юм байна л да. Тэр гэрлүүгээ явж исэн чинь Ричард гэрлүүнд дагаж яваад Мария гэрте орчоод ингээд хауснууд ч одоо юм нөгөө гараштай гаражны хаалганд дэшээ төшөө ингээд хагддаг штеп. Гаражны хаалга ингээд автомат конопын дээрээ дарц нөх ингээд хаагдаад ингээд лөнг хагж исэн чинь гинт Ричард доор нь шуурж ороод шууд буу толгсон байхгүй юу. Тэгээдсэн чинь Мария бас мөчөг өөхгүй ориллоо те. Эсвэл намайг одоо битгий буудаж муудаж гэсэн мэт л амир ориллоод ингээ гараа өргөхөд зогсож исэн байхгүй юу. Тэгсэн чинь нөгөө нэг гаражны хаалга хаагдангууд автомат гэрэл бас унтардаг штэ. Гаражны хаалга хаагдангууд гэрэл унтрангууд Ричард одоо цочирцсан уу яасан шууд бууцсан байгаа байхгүй юу. Тэгсэн чинь Мария шууд ингээд нөгөө нүрэ одоо уусаа хүний л рефлекс шүү дээ өөрийгөө хамгаална нүрэлгээ ингээд гараа ингээд хамгаалсан байгаа байхгүй гараараа тэгээд тэгсэн чинь маш адтай Мария гартаа нөгөө бах олон түлхүүрээ барьсан машиныхаа түлхүүр гэрээний түлхүүр хамгийн мангаа барьсан байсан чинь бууныхаа суман түлхүүрэн дээр нь очиж оноод амьд нь хүрээгүй Мария айгу ухаантай уусаа өгсөн юм шиж жүжиглээд ингээд хэвтсэн байгаа байхгүй нөгөө Ричард чи шууд гарнаас нь түлхүүрнүүдийг аваад гэрлүүн орсон байхгүй харамсалтайгаар Мария хамтран амьдчтай байсан. Тэгсэн тэр охин нь буун дуун гармагц хөрх юм нь уул нь нуугдсан байгаа нэ. Тэгээд нэг хэдхэн минутын дараа одоо Ричард гэрт нь орсон гэх юм уу минь ухаал явж байгаа штэ. Тэгсэн чи хэдхэн минутын дараа нөгөө охин чинь одоо сонирцандаа хөтлөгдсөн үү эсвэл явцсан гэж бодсон уу тэг мэдэхгүй. Тэр нуугдж исэн газраас гарч ирээд тэгсэн чи Ричардтэй тааралдаад тэг угаасаа ингэ нүүр нүрэ хараа Ричард буутаа угаасаа шууд тухруу нь бодож байгаа байхгүй юу. Тэр охин угаасаа газар дээр нас барсан. Тэгээ хамгийн амар нь маргааш нь шууд Вероника гэдэг нэг бас нөхөрхөн охин байсан гинэ. Тэр хүүхний харчаад Ричард бас дагаж эхэлсэн. Азуулж Вероника нэг хүн араас нь дагаад байна гэдгийг мэдчихээд ингээд машинтаа явжсэн байхгүй хоёлаа. Тэгээ за энэ нэг хүн яг л намайг дагаад байна да гэж бодонготой шууд замын хажуу руу орсон байхгүй. Тэгээ замын хажуу руу ороод ингээд зогсон чи Ричард ингээд хажуугаар нь зүрсэн баа. Тэнгүүд хамгийн тэнэг нь Вероника Ричардыг дагаж явсан баа. Өөрийгөө дагаж исэн үнийг аваачаад дагсан баа. Амар сонирм баа. Юу гад хайр хөгшөө. Харин битэн юм байл та гэж. Тэгээ дагаа явж исэн чи угаасаа Ричард ойлгомжтой дагаж исэн үн араас нь дагангуучуд ойлгомжтой. Тэгээд ингээд замын зүгээр ингээд замын хажуу руу жараагүй шууд замын голд ингээд май зөгсөн баа гахгүй. Тэгээд зөгсөнгөө шууд Ричард машинаас гарч ирээд Вероникийн машин дээр очсон чинь Вероника өөдөөс нь чи я намайг дагаад байгаа би чамаа намайг дагаад байгаа чи мэдчихэ шүү те би цагтаа дуудлаа мудлаа гэж ойрлцсон баг. Тэгсэн чинь нөгөө Ричард чинь шууд уурлаад нөгөө хүн чинь ингээд шууд цонхоор нь ингээд өөрийг нь гарах гэж үтсэн байхгүй юм бүрнээс нь татаа те. Тэгээ чадаагүй суудлын бүс мөсөө зүтсэн баг шүү чи чадахгүй. Тэгээ чадаагүй уурлан гол шууд буугаа гаргаж ирээд тэр хүнийг бууддаг. Гүүхсний ил тэрийг дагаж явсан юм бэ зүгээр дагаж яваад машиных нь дугаарыг нь аваа цагдаа дуудаад хэлнэ үү? Харин тий. Тэр дараа угаасаа
хөрхий Вероника өхөөгөө машинаасаа бас гарч ирж чадсан тим тэнхээтэй байсан баг. Тэр хоёрыг одоо бүх болж ирсэн үйл явдлыг хараад сууж ирсэн. Машин ингээ холгүй ингээ цогсоол дээр цогсож ирсэн. Хоёр хүн машиндээ сууж ирсэн гинэ. Тэгээ тэр хоёр хүн хилсэн байдаг. Хин Ричард Мэйбот ч юм гуйтаа шууд машиндээ очиж суухта мөгчич ингээч хэлээ амар инээсэн. Ата ха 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 гэдэг амар инээсэн байдаг аа. Oh my god. Тэрийг энэ тэр хоёр хүн харсан. Аха. Тэгээ угаасаа хүн бодсон хүн тэр аяггүйгээ очил угаасаа өөртөө алуулсан мэдж байгаа. Ричардыг явангуут нь шууд машинаасаа буугаад Вероника туслах гэж очисон байт. Тэр дор нь цагдаад удаад төрөнийхөө ирээд охиныг авч явсан ч гэсэндээ төрөний машин дотор Вероника талд өгсдөг. Тэр хоёр угаасаа нөх хэмиг ажиж сууж исэн болохоор цагдаа нарт амар сайн тийм дүрслэл хийлж өгөөд тэрэд одоо зургийг гаргаж ирдэг байхгүй. 1985 оны 3 сарын 26-нд буюу 8 оны дараа арай нэг тийм баян хүмүүс амьдэрдэг хороололт нэг айлд бас л нөгөө да ээлж тулгаагаа хийх гэж орох гэж үзэж байгаа байхгүй. Тэр гэрт ороход шөнийн 2 цагийн үе болж исэн. Том мөрөнд нунтжсэн Винсент Зазара гэдэг 64 настай хүн байсан. Тэрийг шууд буудаад аха. Тэгээ буун дуу сонсонгуут эхнэр нь сонсоод сэрээд зүгт чадлгүй Ричардын гарт баригддаг. Баригдсныхаа дараа хөрхий өгтлээ зодуулаад тэгээ хоёр гарыг нь Ричард хүлээд аха. Гэртээ байгаа үнтэй цайтай бүх юм надад зааж өгөөж тулхдаг. Ричардыг одоо хулгайлах тийм үнтэй цайтай юм хайж авах оронд нь тэр хүүхэн хүлээснээсээ тайлж чаддаг байхгүй юу? Тэр эхнэр нөхөр хоёр одоо оронд ороо тий бие хамгаалах зорилттой нэг буу нуудаг байсан байхгүй юу? Тэгсэн чинь эхнэрийн шууд дуугаа аваад за энэ мөг ороод ирвэл шууд ална гэж одоод бэлтгэлтэй сууж исэн. Тэгсэн чинь нөгөө Ричард чинь гэрээг нь ингэж буснуулж буснуулж хагаад за ороод ирсэн чинь нөгөө хүн шууд босоод Ричард руу бууддаг байхгүй юу? Гэтэл сум опсон. Оноогүй. Oh my. No сум. Ямар сум байгаагүй. Сум опсомны даа. Вэ гэрээ. Мэ так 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 бооцсон гуруула хий бууцсан. Тэгээ Ричард угаасаа ойлгомжтой шууд эргүүлээ бууд нь штэ тий. Шууд эргүүлээ бууцсан нэгч будаагүй 3 удаа бууддаг. Аа тэгээ дээрээс нь тэр хүүхнийг хүчтэй хань нүртэл 3 удаа бутцаад зөндө олон зодсон байгаа байхгүй юу. Тэгэхээр тгийж их ууралсан байснаа. Тэгээд бүр зогсоогүй галт хоор нь ороод хутаг аваад өөрөө ингээ сүулт ярьслах хөхтэй хэлсэн байгаа байхгүй юу. Тэгсэн чинь би бол тээ зүрхийн баг гаргаад ирээ гэж бодож исэн. Тэгээ би зүрхийн гаргаж ирэхээ хүссэн. Тэгсэн чинь чадаагүй яасан гэсэн чинь хутхан тийм ир байгаагүй. Хүний арайчтэй тэж онголгоод ингээд яах тийм хутга байгаагүй. Гаж юм бэ? Тэгсэн чинь болоогүй. Зүрхэнд нь хүр чадаагүй болохоор хоёр нүдийг нь ухаад тэгээд тэр эмэг зүйлтэй хатгалдаг гэсэн савнд нь хийгээ орхисон байгаа байхгүй юу? Амар бүр. Юу ээ? Оо. Базар байна. Бас болоогүй. За тэр хүүхний жинтг гэж оролцсон боловч чадаагүй гэж өөрөө хэлдэг. Яагаад чадаагүй ойлгомжтой болов нөгөө хүн бас. Тэр уурандаа нэмээд гиз мэдс ингээд цав эмзэг эргэтэн рүү нь баахан утулсан. Утгалж агаад гардаг. Тэгээ гарахтаа Ричард хөлийн мөрөлтэйсэн байсан. Аа. Тэгээд 1985 оны тэр оныхоо 5 сарын 14-нд нь хэрэг осноос сар гаруухны дараа осны гайлд дайрлт идэг. Тэр айлд нь Билл гэдэг нөхөр байсан. Биллийг болохоор шууд нүүрлэн буудаад бууцныхаа дараа бас нэм цоцсон байгаамаа энэ чинь. Эхнэр нь Лилиан гэж хүүхэн байсан. 56 настай. Лилиан харамсалтай хөгжлийн бэрхшээлтэй насаараа тэр гинзэр дээр суусан хүүхэн байсан. Тэгээ тэр хүүхнийг гавлаад гэрээг нь бас нөгөө нэг авах юм байна уу гэд ингээд нэгжиж хэлж байгаа байхгүй юу. Тэгээ авах юмаа бүгдийг ингээд цуглуулчаад эргэж ирээд Лилианыг хүчинчжээд явдаг. Явсныхаа дараа нөхөр нь хамгийн амьрын сэрсэн баг. Нүүрэндээ буудулцсан юм шүү дээ. Oh my god. Тэгээ задуулцсан юм шүү дээ дээрээс нь. Тэнгүүтээ Аз болж нөхөр нь амьд байгаад сэрээд цагдаа дуудах хэмжээний тийм хүчтэй байсан. Тэгээд цагдаа дуудчаад харамсалтай нь өөрөө эмлэх төрөгдөө дөнгөж эмлэх төрөгдөө гоёо нас орчд юм билэ. Тэгээд энэ хэрэгтэр бас хөлийн мөрөөлтэйсэн байдаг. А 5 сарын 29-нд буюу хитгэн өнөө тэгээ 27 оны дараа бас нэг айлд нэвтэрч ордог. Тэр айлд оронгуйта галтгоонд нэг юм жижигхан алх байсан багхгүй. Тэр алхаар Нэри Лайн гэдэг 81 настай бас хөгжлийн бэрхшээлтэй эмэг цохоод тархийн бүр ингээд ийш тийш нь өсөртлөн цогсон багхгүй юм гээд гавлын хагарчлан тий. Тэгээд ингээд цаашаа өөр өрөөнд орсон чинь бас нэг Мэйбл гэдэг нэртэй 83 настай бас нэг эмээ байсан. Тэр эмээг бас хүлээд алхаараа хийх хэд ингээд зогч ийснаа тэнд найсан те нэг юм цаг байсан багхгүй тэр ингээд электрон цамх цаг байсан юм ашиг ингээд толгой уцтай. Аха. Тэгээ уцыг ингээд бүр шамлаад ингээд бүрийн доторх ингээд
баталгаа чинь гаргаж тий гаргаж ирж агаад тогон цохиулсан баг. Тэгснийхаа дараа буцаж нөгөө нэг эхнийхээ хүслийн бэрхшээлтэй тарталгаагийн цохисон эмэргийнхаа өрөөнд ороод бэлгийн хүчрэл үүсэн байдаг. Энийг бүр ингээд тэлхээс чиглэл талтарж яна бүр 80 гарцсан эмээ шүү дээ. Гуин дээр нь хамгийн амар нь явахаас өмнө сатаны бэлэг тэмдэг буюу тийм одын од гэдэг штэ тий. 6 үедээ од. Тий. Тийм одыг Мэйплин тэ уралын будгаар нь буян дээр зураад дээрэс нь нөгөө тэр хоёрын байсан хоёр өрөөний хойлгийнхаа ханан дээр нь зурчаад тэгээд тэдний хасаас болоогүй заяа ундаа мундаа банаан манаа нава гарсан баахгүй зүгээр ингээл идэж байгаа гарсан. Тэгээд хоёр эмэг болохоор хоёр ангийн дараа тэр хавийн нөгөө засварч ах олдог. Тэгээд олоход хоёлаа амар бурхны авралаар гэдэг шиг хоёлаа амьд мөртлөө хоёлаа команд байсан. Наачин бүр ёо хараа хойло коммент орсон байсан. Тэгээд хамгийн сонир нь би бас гахал байна л та тий. Гавлын хаглаа тархийн ингээд ханд шаланд үсэртэл цогцсон байхад хүн 2 хоног амьд гэдэг юм багта тий. Вау, 2-ын 2 хоног тэгээд коммент орсон хойло байсан. Ямсгалтай байсан гэж аахгүй. Тэгээд харамсалтай нугасаа удалгүй нэти гэдэг эмээ нөгөө тахи хаглуусан эмээ шахнасаа болоод нас орсон байдаг. Тэгтээ тэднийд Ричард амир их толгойн юм дайгүй хөлдөөсөн байсан. Яасан гэсэн чинь тал идцэн тийм хоёр шиг банана шээчээд усаа татаагүй байхгүй юу. Тэгээд тэрний шээсэн тэгээд дээрээс нь цусан дээр гიშгчээд шалан дээр гიშгцэн тийм тустай хөлний мөр. Аха. Тухайн үед 60 он гэдэг чинь мэдээж ДНК-гийн одоо шинжилгээ байгаагүй харамсалтай. Тэгээ хурууны хээгээр шинжилдэг байсан төрсний бүлгээр шинжилдэг байсан уу ялхлаа хүний олж чадаагүй байдаг. Яг тэр хэрэг гарсны маргааш нь бас нэг айл руу дайрсан байсан. Тэр нь Burbank гэдэг хот байсан бөгөөд айл одоо тэр айл руу нэвтрэх гээд л ингээл бүх хаалга цонх тэ бүх юм нь үдсэн бүгд халттайсан. Тэнгүүт нь найз ясан гэсэн чинь нохооных нь орж гардаг тэ хаалган дээр нэг жижигхэн нэг юм нүх байдаг шүү дээ. Тэрүүгээр нь мөлхөө орсон байгаа байхгүй юу? Тэр айгууд нарийнхан залуусан байна. Амар турхаа төрийсэн. Тэгээ ороод унтчихсэн хүүхнийг шууд буу тулгаа сэрээгээд чимээгүй аймаа. Би одоо тэ танад одоо ингэж хулгай их гэж орж ирсэн мэрсэн. Одоо үнтэй цайтай бүх идэллээ надад зааж өгмөг ингэ буу тулгаа сэрээдэг хгүй. Тэгсэн чи хүүхэн хөрх амт шууд шоконд ороод битээ намааг алаач тэ би өөхөж болохгүй. Одоо ээж хүнээс гардаг бүх юм гарч явах үү тэ би жоохон хөвгттэй тэ би хөвгтэйгийн төлөө амьдрах хөстэй ба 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 баг юм ярьчдаг тэгсэн чинь Ричард тэр үед одоо хүүхдтэй гэдгийг мэдээд өөр өрөөнд ороод утсан чинь 11 настай нэг жоохон банд байсан баггүй. Тэгэнгүүтээ шууд хүүхдэд нь буугийн тулгаад одоо ээжэд нь тулгаснаас илүү зүлшүүтэй тий. Тэгэд ээж нь тэгсэн чинь шууд одоо хүүхдэд нь буу тулгангу шууд ерөөсөөл ингээл бүр бууга шалтаа бууцсан баахгүй юу. Ерөөсөөл витаминий хүүг алаач тий баг намааг ал гэж өмнөр нь гэж бууны хаан өмнөр орж марал би хэлсэн болгоны чи хийг. Тэгсэн чинь хүүгийн хуцны шүүгэнд аваачиж гавалж тавьчаад ээжийг нь угаасаа хүснээрээ хүчинцэн. Хэдэн ч удаа хүчинцэн бид угаасаа мэдхгүй хэдэн удаа хүчинцэн гэж хэлдэг. Хүчиндэг хүчиндэгтэй бүр зүгээр нэг ч янзаар ингээд хүчинчээгөө ян зүрээр хүчинцэн. Тэрийг ярихч хэрэг биш те. Хүүхний угаасаа нэр цацагдаагүй яагаад гэсэн чинь тэр хүүхнийг Ричард алаагүй одоо хүртэл амьд. Тэгээ хамгийн хачирхалтай нь яасан гэсэн чинь хүчин нөгөө хүнээ хүчиндэж дуусчаад мөнхлөгнийх нь овцын ингээ өдөр шидэнгүүтэй наадгаа одоо өмс гэж өмсүүлэнгүүтэй хүүхнийг ингээ ортоо нь гавлаад гавныхаа түлхүүрийн ийм амар ойрхон газар тавиад одоо юудын гэрт нэг хүн ирэхэд л шууд одоо түлхүүрийн аваад гавын тайлах хэмжээний те нүдэнд нь тэр хүүхэн даанч тэр хүүхэн ингээд хурч чадахгүй хэмжээний тийм газар тавингуутай гараа авцсан. Тэгээ аз уулж гэрт нь хүн ирээд тэр хоёрыг суллалтаг. Тэр хүүхэн мэдээж цагдаа дуудаад бас мэдээлэл өгөн штэ тий. Магадгүй би бас бодоод байна. Тим болоод Ричардийн хүүхнийг амьд үлдээсэн байж магадгүй. Тэр хүүхэн Ричардийн нүднээс нь өөр юм хараагүйсэн. Хичнээн ингээд өөдөөс нь харчаач гэсэн ингээд альбаар ингээд харц буруулаад исэн баахгүй энэ хүүхэн. Яа тэгэхээр би ингээд нүрийг харахгүй тий. Би чиний нүрийг хараагүй мараагүй гэж хэлсэн ч юм уу одоо хэлмээр байсан ч юм уу тий. Тэгээд нүрийг нь бол хараагүй. Гэтэ цагдаа нарт мэдүүлэг өгөхдөө нүдийг нь л би харсан. Нүд нь бол тий яг тийм чөтгөрийн нүчиг тийм амар байсан тий ингээд юм бүр ингээд одоо тий хасцсан тий амар тийм чөтгөрийн нүчиг байсан. Уур хэлэн тий дүрлэжсэн. Яг оноо бүх юм харагдчихсан. Тэрнээс өөр би юу ч харч чадаагүй. Гэт өлөгтэй сайн зураг төсөөлүүлж зурч чаддгүй байхгүй юу? Тэгээ 1985 оны 6 сард Пари гэдэг 28 настай
хүүхэн олцсон. Тэгээ тэр хаанаас олцсон гэсэн чинь Калифорнийн Артария гэдэг хотоос олцсон. Баахан задуулсан, хүзүүг нь бас маш гүн зүссэн. Толгойн бас ингээ бараг салах хэмжээний сандсан байсан. Эрээс нь маш олон хотголсон байсан. Тэгээ цагдаа нар тэр үед энэ бүх болсон явдал яг энэ хүнтэй бас холбоотой юм хүн болоод байна гэж ингээ дүнгэж гадарлаж эхэлсэн багхай. Энд чинь ер нь бол нэг жилийн дотор болоод байгаа хэрэгүүд шүү дээ. Нэг жил байтугай бараг нэг сарын дотор. Нэг сарын. Бараг 2 сарын дотор болоод байна шүү дээ. Амар урдан болж байгаа. 7 сарын 2-нд нь буцаад тэр адилхан хоттой Аркерия гэдэг адилхан хоттой ирээд Mary Cannon гэдэг 75 настай эмээгийн гэрт нь ороод өрөөндөө унтчихт нь унтлагын өрөөнийх нь хажуудлийнхэн тавир дээр байсан тийг гэрлийн чийдэн байгаа штэ тий. Тэрүүгээр нь толгойг нь цохоод, зөндөө удаа цохоод ухаангүй болгодог. Дээрээс нь хоолог юм бодог. Галтханаас нь утаагаа баахан хоолог юм утгалт юм дэмжлээ. Тэгээ юм угаасаа хулгайлагаараа юм хулгайлаа явсан. Тэр эмээгэнд бас хөлний мөр үлдэг явсан байсан. 7 сарын 5-нд буюу 3 оны дараа бас айдлахын хоттоо Аркедия гэдэг хоттоо нэг айлт бас орсон байдаг. Гэтэл Ричардийн бас нэг юм нь болохоор одоо цурал алуурчих чинь нэг л хоттоо ингээл үлдээл байдаг нэг тим тэгэн байдаг штэ тий. Тэгэнгүүт Ричард нэг хоттоо биш Калифорниа мужид мөртлөөсөө энэ тентгийн янз янзын хотод ингээд яваадсан байгаа аахгүй юу? Тийм гэж хэлсэн аргагүй. Тий, тэгэнгүүт 60-аад оны цагдаа нар чи айгүй одоо холбоос үлбээ муу ч гэдэг юм уу? Тийм юу ч муу юм мэдгүй. Хоорондоо юу ч хэрэгээ ярилцдаггүй байсан. Холбоос үлбээ, шинжлэх ухаан хөгжөөгүй. Хамаг юм уу тий. Тэг ерөөсөө хоорондоо холбоогүй байсан болохоор энийг нэг юм болоод байна гэж бас төдийлэн таамаглаг байгаа аахгүй юу? Хичнээн таамаг байсан ч гэсэн тэр нь ерөөсөө ганц хоёрхан мөрдөгчд одоо мөрдөн байцагчд тгийж таамаглажсэн болохоос бүх Калифорни муж бол мужийн хот болгоны цагдаа нар бол тэрнтэй санал нийлэхгүй байсан. Тэгээ харамсалтайгаар одоо Аркадия гэдэг хоттой одоо бараг 3 дахь ирж штэ тий. Тэгээд нэг айлд ороод тэгээ нөгөө хийдэг юм хийх гэсэн чинь 4 унтчихээсэн. Тэн чинь нэг өрөөнд нь унтчихээсэн 16-атай охныг бараг одоо сонгож авсан юм уу яасан тий 4 унтчихаа харангуйтаа тэр охны өрөөнд ороод машины дугуй сольхоод хэргэлдэг нөгөө болт цолруулдаг нэг юм төмөрөйдөг штэ тий. Тэрүүгээр тэр ах жоохон охныг цохиж унгаагаад ухаан алдуулаад дээрэс нь тэр үед чи гэрээ утас гэдэг чинь ийм хантаага олбот нөгөө сөрөө утас байгаа штэ тий. Тэр утасны ингээд бас утасыг нь одоо цалхаа утасыг нь тастаж аваад хоолойг нь боож эхэлсэн баахгүй юу. Тэгээ хоолойг нь ингээд боож исэн чинь тэр утаснаас нь цалхааны ингээд оч үсэрсэн байгаа заа юу. Аха. Дээрэс нь амьсгалыг нь боож исэн чинь тэр охин амьсгалаад эхэлсэн. Тэгэнгүүт нөгөөх чи айгаад гар чинь нөгөө сатан гар эсэн штэ. Иесус ирээд одоо бараг тэ хүүхдээ аврах гээд ирчлээ мэрчлээ гэж одоо чи айгаа зүгтаасан баа. Цагдаа нар хөлийн мөрийн тэр охины хүнжил дээрээс нь олдог байгаа. Охины шарх нь ямар хүн дээсэн гэсэн чинь толгойн угаасаа ингээд задарсан байсан. Тэгээ тэр нь хэдэн ойд тавигдсан гэж 40. Үгүй. 100. Үгүй. 200. 478. Аа! 478 ойд. Oh my god. Тэ бодтоо ямар хүчтэй цогсон, хідүү удаа цогсон байх уу те. Мэтрэл юм би ямар. Амар хаад. Тэгээд энэ үед цагдаа нартэ угаасаа энэ бүхэн нэг хүнд үлдээд байна гэдгийг нэг арай хэж нэг те нэг цагдаа нарын нэг бараг 70% нь 80% нь ингээ мэдэж эхэлж байгаа байхгүй юу? Тэгээ тэрнээс гадна угаасаа олон охирогчдоос те цоглоос нь мэдээллийн дагуу гар зураг гараад ирсэн байсан. Дээрэс нь гутлын мөр гэе яриадсэн шүү дээ. Тэр гутлын мөр нь яасан гэсэн чинь Avaya гэдэг брендинг 11 тагс арцмарийн гутал байсан. Тэр брэнд нь болохоор хүн болгоны өмсдөг Adidas, Nike энтэр шиг тийм алтартай брэнд бол байгаагүй. Тийм учраас тэр хэсэгт хідэн ширхэг зарагдсан байна энтэр гэдэг нь бүгд тоо ясаар ингэ байж байгаа шүү дээ мэдээж. Тэнгүүд 11 хагас арцмарийн гутал хідэн өдр одоо хідэн удаа хаан зарагдсан байна гэдэг бүгд гараад ирэн шүү дээ. Тэнгүүд ингэ бас айгүй гимт итгээдэг одоо олоход айгүй дөхөн болж байгаа байхгүй юу. Тэнгүүтээ дээрэс нь угаасаа харс үүтэн хүмүүс бүгдээрээ энэ Латин Америк гаралтай хүн байсан гэдэг хэлж байгаа. Зарим нь хэлэхдээ жоохон царайлаг байсан гэж хэлдэг. Дээрэс нь амар арцгар үстэй, амар муха шүттэй. Тэ угаасаа муухай шүд нь ойлгомжтой угаасаа амар бахар багаас хар тамхи хэрэгэлдэг. Дээрээс нь амар чихэр ундаанаас өөрөө мэдтгүй байсан гэж аахгүй юу? Аа. Гэрчүүд Ричардыг юу гэж хэлсэн гэсэн чинь нойтон харширны үнэр шиг үнэртэй. Чи боддоо нойтон харшир амар балиар үнэртэй. Байсан мод дайсан амьдэрдэг хүмүүс бол мэдэн дээ нөгөө ойрхон харширны үйлдэл байдаг штэ.
яаж өнөртдөг лээ. Тийм би төсөөлж байна. Яаж өнөртдөг лээ те. Таварсан. Бүр амар тодорхой ингээд тодорхойлох гараад ирж байгаа. Окей, муухай өнөртэй, жоохон тариалаг юм уу да whatever. Муухай шүттэй. Тэгээд угаасаа сатан гэдэг нь ойлгомжтой яваад тэгэхээр энэ тэнд ингээд сатаныхан тэмдгийг үлдээгээд явсан. Дээрээс нь нөгөө бэлгий үчирхэл хийжсэн гэж ярьсан шүү дээ. Зөндөө олоо да. Анас руу нэг хийдэг байсан баа. Хийхдээ тэгэхээр тэр нь бас нэг юм шинж тэмдэг болохоор хараад ирж байгаа. Ер нь бол өөрийн гэсэн нэг юм хев маягтай болоод исэн биш үү? Тийм. Тэгээ бас хев маягтай юм уу гэхээр бас үгүй. Одоо чинь тэр үеийн цагдаа нарын мэдлэг болвол одоо үеийн шиг бас биш шүү дээ. Чиний ярьж ирсэнэр ч юм уу одоо нөгөө гейси ч юм уу те нэг юм тодорхой нэг хүсийн тодорхой насны хэмжээний нэг тийм бэлгийн дур хүсэлгийн одоо ингээд өдөөдөг нэг тийм хүмүүс байдаг шүү дээ. Тэгэхэд энэ Ричард тийм байгаагүй. Хаасайгүй хаасайгүй. 6-атай ч хүүхд төвчэнцээ, 9-атай ч хүүхд төвчэнцээ, 16-атай 70 ихтэй юм ээ, 80 ихтэй юм ээ, тэ. Ямар ч тийм юм байгаагүй. Нэгдүгээр, хоёрдугаар хичнээн Лос Анжелес хотын ойр хавьд ч гисэндээ тэр чинь нөгөө хот хотын цагдаа нар хоорондоо ярьдгүй үе байсан. Хоорондоо мэдээлхээс солигддаггүй байсан. Учираас хэмж ингэж холбож ойлгоогүй. Одоо гүртэл ашгүй явж явж тэ ингээд цагдаа нар ойлгож эхэлж байгаа байхгүй юу? Сүүлийн хэрэг гарсны 2 хоногийн дараа Monterey Park гэж байдсан байлээ. Тэгээ Joyce Nelson гэдэг 61 настай нэг эмэгтэйгийн гэрт ороод унтчихад нь шууд бууц цуглаас сэрээгээд хүснээс нь ингээд чирээ явдаг. Тэгээ Joyce болохоор ингээд өөдөөс нь ноцолдож эхэлсэн байгаа байхгүй юу? Одоо хүснээс нь чирээ явж байгаа хэд эсэргүүцэл үзүүлээд тэгсэн чинь Richard тэрэнд нь уурлаад ухаан алдтал нь зодоод нүүрлүүн хөшгөлөөд заяа. Тэгээ нүүрлүүн хөшгөлөх хөшгөлөлтөө төгсөөс олтоход нүүрэн дээр нь гутлынх нь мөр хийсэн. Яа. Тэр хөшгөлтөн чи бодтоо. Тэр боломжтой юм бах та тий. Яаж тэгэж болд юм бол. Хүний арсчин бас ингээд ботход ингээд матрас шигтэй одоо ингээд хуруугаа шигтэх ингээд буцаад ингээд гараад ирдэг шлээ. Тэгээ бид нар чинь одоо ингээд шөн ядаж дор хаяж 3 4 цаг ингээд унтчих одоо дэрний мөр нүүрэн дээр гардыг штэ. Тэгтэл тийг нь одоо бүр цагдаанаар олоход тэгж мөрийн гартал нь өнөхөр бүр амар өшгөлсөн байгаа байхгүй юу? Хэдээ баригдах юм бэ дөөшгүй энэ ямар амар хэрэг вэ? Болоог байна аа өчнөө юм байна. Би ч гэсэн бараг залах чинь энэ бүр амар агаа. Тэр өдөртөө заяа бүр тэр доороо. Софи Дикмен гэдэг бас нэг 63 настай хүний гэрт нь ороод бууд тулгаад хаана хаана ямар ямар үнэтэй цайтай юмнууд байна бүгдийг зааж өг гэж тулгадаг. Гэсэн чинь София ямар хүн байсан гэсэн чинь угаасаа одоо энэ чинь хот даяараа, мууч даяараа, ус даяараа нэг юм болоод байна гэсэн мэдээлэл гарсан байгаа шүү дээ. Хин гэдгийг мэдэхгүй болохоос ер нь эргээд ингээл онгорхоо унтдаг байсан бол түгждэг болсон, хаалга онгорхоо унтдаг байсан бол түгждэг болсон те. Буугүй байсан бол буу авдаг болсон. Бууны борлуулалт бол бүр амар өссөн байсан уу яа гаахгүй юу хүн болох ингээ айцсан ялангуяа Калифорни мужийнхан. Тэгсэн чинь Софи тэрийг угаасаа мэдсэн дээрэс нь сэтгэлдөөч байсан байгаа байхгүй юу. Ричардыг ороод ирэнгүү шууд мэдсэн энэ нөгөө мэдээгээр яриадсан хүн ороод ирлээ тийм. Нөгөө баг юм. Тийм, тэгэнгүү шууд нөгөө мэрэгчлийнхаа тийм үү тийм мэрэгчлэн тосолон энэ хүнийг юу угаасаа уурлуулж болохгүй хэлсэн болгоны би хийх ёстой гэдгийг мэдчихсэн. Тэгэл ерөөсөө бүх хүнтэй цайтай юм а зааж өгөө тийм. Энийг аа бүдээ наа би чиний нүүрлөө хараагүй шүү би чамаа хэн гэдгийг хараагүй шүү дээ чи зүгээр л бүх юм минь аваа яв би чамд юу тохиолж байгааг ойлгож гин мэлж гин те сэтгэлзүй чи бүх юм аа гаргаж ирсэн байгаа байхгүй юу Тэн Тэн Ричард хамаг юм ин авч авчаад за чи сатаны нэрийг барьж амлалт өөр юм үлдээгүү дээ би чамаас одоо өөр үнтэй цайтай юм танаа гэрт үлдээгүү дээ чи яг одоо амлал гэж агаад амлаад тэгээд тэр хүүхнийг амьд үлдээсэн байгаа байхгүй юу 7 сарын 20-нд нь Richard Machery гэж байдаг штэ амар том хутга заазуур шиг заазуур шиг дих тэгээ дүрүүлж юм биш сэлэмшиг мөртлөө заазуур шиг бүдүүн яг үнэ нэг тийм амар хутга байдэн штэ тийм хутга 7 сарын 20-нд Richard худалдаж авсан баган тэр дороо Leila тэгээ Maxim гэдэг 66-аас 68 насны хосуудын гэрт нь бас дахиж нуугдж байгаад ингэж ороод унтлахын өрөөнд унтчихт нь нөгөө машетегээр ингээд алх гэж оролцсон баахгүй юу оролцсон чинь нөгөө машин хэрэггүй нөгөө цаа шинж гэсэндэ ирлээгүй тийм утга гэж таарат тэгээд тэр хүнийг арайчтай амьд хүрэх шаардуул чадаагүй баг. Тэгэнгүүтээ нөгөө ч уурлаа шууд бууга гаргаж ирээд толгоор нь буутчихдаг. Өснийхэн дараа нь биеийг нь мөчлөдөг. Хоёул ингээд мөчлөнгүүтээ хамаг юм нь хулгалаад угаасаа явдаг.
яг тэр шөндөө заяа тэдний хаас гарч явж аваад 4 цаг 15 минут үүрэн штэ 4 цаг 15 минутын үед өөрний айлд ороод шууд нөхрийг нь бууд гэж алангуутаа эхнэрийг нь хэдүүд удаа мэж хүчиндээ зөндөө зоцсон байдаг. Тэдний 8 настай бас тэдний хүүхдээс юм аа л да. Тэрийг нь бас хүлээд тэгээд ээжийг нь нөгөө баахан хүчиндэж зоцсныхаа дараа хаусаар дүүрэн ингээ уснаас нь чирээ тэ одоо надад өгж болох бүх үнэтэй цайтай бүх юм аадэр гэж ингэж зандарсан баахгүй тэгээ бүх үнэтэй цайтай юм авангуйтаа чи бас айтлахын тэ сатааны нэрийг барьж хандгаал өөр юм байхгүй гэж андгаал гэж хэлээд ээж хүү хоёрыг алахгүйгээр үлдээсэн байлээ. 85 оны 8 сарын 6-нд буюу одоо нэг 10 16 оны дараа өөр айлд ороод эхнэрийг нь шууд нүүрлүнд буудаад бүрийн хүзүүр нь бууцсан баг. Тэгсэн чинь нөхөр нь хүзүүрөө буудуулчаад амьд бас ингэ ноцтолтойд амьд тэмцээ хийсэн гинэ. Тэнгүүд нь дахиад нэмээд 2 удаа буудчаад бас авах юм аваад зүгтээсэн баахгүй юу. Хамгийн сонирхолтой нь яасан гэж тэр хоёр хоёулаа амьд үлдсэн. Эхний нөхөр хоёр хойлоо. Оо ваа. Нөхөр нь хоолоо руугаа нэг толгоо руугаа хоёр бодлоо амьд болсон. Ваа. Бас гайхалтай тий. Йоо наа. Тэгээ тэр хоёрыг тэгж буудчаад 2 оны дараа бас нэг айлд ортог. Йоо энэ бүр бас нэг айл гэсээр би барыг өөрөө залхав. Наа чи бүр юм killing spree. Тий. Тэр бүр шууд шууд ингэ ташаа ташаа явцсан маа бүр амар. Тэгээ тэр айлд оронгуйтаа шууд аавыг нь буудаж унгаагаар ээжиг нь жинтэн дээрэс нь 3 настай нэг хүн ээжиг нь хүчинжсэн чинь халахаар нь ороод ирсэн гээ. 3 настай. Тэнгүүт нөгөө ричээр чинь тэр хүүхийн шууд хүлээд тэгээ хүүхдийн хүлэнгүүтээ буцаад ээжтэй нь очив. Буцаад ээжиг нь бас хүчиндэж эхэлсэн байхгүй амар сэжиг. Хүчиндэж дуусчаад гэрээс нь мэдээж авах хөстэй юм авчаад яваад өгсөн. Аз болж ээжиг нь амьд үлдээсэн хүүгийн ягаарчгүй 85 оны 8 сарын 18 буюу 10 оны дараа Сан Франциско хот руу явдаг. Тэгээ Сан Франциско хот ч одоо Лос Анжелес одоо юм бэ 6-7 цагийн зайтай шүү дээ. Сан Франциско хотод очингуйтай хамгийн ихэнд Chinatown буюу Хятад таванд очиод Питер тэгээ Барбара гэдэг айлд хамгийн ихээ орсон байгаа. Питер буюу аавыг нь эхлэж буудаад Барбараг бас хүчинцэн. Тэгээ Барбараг хүчинтчээд буудчихдаг. Энэ хоёрыг угаасаа унтчихахтан дайрсан. Хоёулаа 60-аад насны хүмүүс байсан. Арсан явхаасаа өмнө Барбарагийн уруулын будгаар сатаны тэмдгээ бас зурчаад Jack the Knife гэж бичиж явсан байхгүй юу? Хутга Jack гэж юм тий. Тэгэд энэ хэргийг илрүүлэнгүүтээ Сан Францискогийн засаг дарга шууд тэр дороо хэвлийн байг хурал хийдэг. Тэрнээр хамгийн тэнэг нь тэрднэр бүх юмаа илчилт. Юу гэсэн чинь гутлын мөр ингээл алтаал яваад исэн штэ тий. Тэрийг илчилсэн. Avaya branding тий 11 хагас сарсмын гутлын принт алтаад байгаа. Тэгээд ийм хүн хайж байгаа гэх ингээл бүх юмыг илчилдэг. Тэнгүүд нөгөө research яах тэрийг үзэнгүүтээ шууд мэдээж ойлгомжтой гутлаа хайдаг. Хай хайхтай нөгөө Golden Gate гээд Сан Францискогийн хамгийн алдартай амар том гүр эдэг штэ. Тэндээс шийдсэн байхгүй. Тэндээс шийдсэн юм хизээ алтлаа юу? Алтахгүй л байхгүй те. Яаж олсон гэсэн чи амар олон сарын дараа нөгөө гутал нь хөвч бараг хөдлж үнд илээтэй амар ойрхон газар болсон байна. Тэгээ 8 сарын 24-нд нэг алийн ари халгаар нь ороод нөхөр нь Бэл гэдэг залуу сэрчдэг байхгүй. Тэгээ сэрэнгүүт нь Ричард угаасаа таарлаад бод алчдаг. Эхнэрийн нь угаасаа мэдээж зодгороо зодно, тарчлагаараа тарчлаа. Тэгтээ бас хамгийн анхудаагаа ингэж хэлсэн байхгүй юу? Би бол nice stalker байн те. Би одоо олон талтарсан хүн болгоны хайж байгаа одоо шүнийн гитгч байн те. Шүнийн ангууч байн. Чи тэгээд яг одоо сатан таартай гэж хэлмэл гээд амар зодсон байхгүй юу? Хүчиндэж дуусчаад явхахаа өмнө тэр хүүхэн тэлэхтэй чи цагдаа нар одоо ирээд асунгуут Night Stalker ирээд явлаа гэж чи тэднэрт хэлээрэ гэж хэлчихээ явсан. Бас амар сонин заяо. Чи нөгөө нөхрийг нь бодсон шүү дээ. Бодох та бүр 3 удаа толгоонд нь буутсан гинэ. Бас л нөхөр нь амьд гарч чадсан. Вау! Энэ багт. Окей. За тэгээстэй амьдрах ёстой хүмүүс л байна да тэр амьд гарсан хүмүүс. Тийм багт. Тэнийхээс гарч явангуйтаа шууд тэр дороо бас нэг өөр айл орох гэж үзсэн гинэ. Oh my god. Тэгээд тэр айл орч исэн чинь тэдний гэрт нэг тийм 13 настай банд байсан юм. Тэр нь унтаагүй байж таарад хаусны хангадаа одоо ингээл онгорхоо нөхсүү хайгаал ингээл явж байгаа штеп тэр юм. Тэнгүүд нөгөө хүүчин чимээ сонсонгуйтаа аав ээжигээс хэрэгэд манайх руу те одоо юм хулгайч орох гэдэг шиг байна. Энэ хүн ингээл манай гэрээ эргэлтээ тойроод байна. Ингээл сэрэнгүүд аав ээж одоо сэрх явцтай мэдээж бүх гэрэл мэлээ асаал ингээл сэрэн штеп. Тийм. Тэнгүүд Ричард айгаа зүгтаасан баах. Тэгээ зүгтаахаа оронд нь нөгөө хүүчин цохороо Ричардын ундисэн машиныг маш сайн одоо нүдэлж авсан байсан. Машины дугаарыг монголчин байсан амархан штэ те.
Улаанбаатар бол Убэй тэр Орхон аймаг бол Оора Орх морх гэдэг шв. Америк чинь бүр ингээд солиотой номерын цогцоллого өсөлт тооны цогцоллого байдаг шв. Тэгсэн чинь хүү яг хэсгийн ингээд цэжлээ үлдсэн байгаа байхгүй юу? Тэгээ яг машины болохоор одоо ямар брендинг ямар машин байсныг мэдээд байгаа мөртлөөсөө номерыг ингээд хагас тутуу чийжлээд үлдсэн байсан. Тэгээ цагдаа нарт энэ тухайга хилдэг. Манайд нэг хулгайч орж ирэх гэж үзлээ. Тэгээ ингээд бид нэр ингээд бүх гэрэл мэл асаасан чинь ингээд ингээд цогтойгоо явчлаа. Би тэгээ тэр хүний ингээд тааж авсан машины бүх юмыг мэдчихээн ийм гэдэг бүх информацыг өгсөн багхгүй. Тэгсэн чинь удалгүй цагдаа нар тэр машины араас явж агаад тэр машин хааны газар орхигдсан байсныг олсон. Тэгсэн чинь тэр болохоор угаасаа хулгайлагдсан машин байсан. Хоёрдугаар Ричардын хурууны хээг анх удаа машины цонхон дээрээс авч авдаг. Энэ болын хэрэг болж яхад нэг ч удаа хурууны хээг гаргаж ирч авч чадаагүй. Энэ удаа машин дээрээс хурууны хээг олж авах. Тэд нэр тэгээд нөгөө нэг хурууны хээ оншуулдаг юмруу ингээд оншуулж үзэж байхгүй. Тэгсэн чинь шууд Ричард Рамирес гэдэг тим бүх мэдээлэл гаргаж ирч байхгүй. Бүр ингээ барьж урд нь нөгөө зөндөө хэрэг төвхөд оролцсожсэн шүү дээ хулгай дэлгээгээд. Тийм болохон мэдээлэл нь аль хэдийнэ байсан. Тийм, тэрнээс гадна бүр ингээ цагдаа дээр ахвасан зург нь хүртэл бүртэл гарч ирсэн. Тэгээд тэр мэдээллийн дагуу 25 настай Техас Можас гаралтай Ричард Рамирес гэдэг залуу юм байна гэдгийг мэдээд тэр зургийг тэр доор нь олон нийтэд зарлалдаг. Зарлагтаа хэвлэлийн баг хурал хийгээд зарлалдаг. Цагдаа нар тэгээ хэвлэлийн баг хурлын хийж явахдаа нэг юм Ричардд зориулж хэлдэг. Тэр нь болохоор би чамаг хин гэдэг мэдэжин удахгүй угаасаа бүгд чамаг хин гэдэг мэдэх болно чи хаач нуугдаж чадахгүй гэж хэлдэг. Тэрийг нь сүүлд ингээс сонсоход Ричард сонсчихсан бохоохоо аймагс ийдгийн. Тэгээ 85 оны 8 сарын 30-нд Аризона руу нэг ах дээр очих гээд явдаг. Угаасаа одоо нөгөө машингүй те дандаа л машин энэ тэндээ сулгаалдаг байсан хүн учраас олон нийтийн тавар буюу нэг хоторонд автобусын цууж явсан байгаа байхгүй юу. Аризонад очив чи ахтайгаа уулзах чадаагүй ахаагаа олдгоо 80 он гэдэг чи одоо нөгөө гар утсан мэт байхгүй шууд хөө хаана юм гээд ярьч чадахгүй шүү дээ. Олж чадаагүй болохоор буцаад 31-нийхөө өглөө буюу маргааш өглөө нь Санжелос хоторонд автобусандаа суугаад буцаа хүрээд иртэг. Автобуснаасаа яг ингээ буусан чи баахан цагдаа нар тэр автобусны буудлын дээр ингээ байсан гинэ. Тэгээ Ричардыг угсаа ингээ анзаараагүй хажуугаар ингээ өнгөрцөн. Тэндээс өнгөрөөд яг зам гараад одоо манахаар түргүү үйлчлэгээний зэг түүц гэж яддаг штэ тий. Нэг тийм түүц рүү орсон байгаа байхгүй юу гар. Тэгсэн чинь түүц рүү оронгуй шууд 80 оны Лос Анжелес гэдэг чинь бас баахан тийм Мекс гарууд байгаа штэ. Одоо гэдэг Латин Америкуу тий илүү түрхүү байгаа штэ. Ричардыг нөгөө түүцэнд исэн хэдийн эмээнэр харангуута танингуута өө ин нараа тэр явж нөгөөгөө тийм гээд ингээд яриад шив гээ эхлэнгүүт нөгөөч юу вэ гээ ингээд байжгаад одоо ингээд шок норсон маа штэ. Тэг ингээд нэг харсан чинь нэг сонин байсан. Тэр сонины нүрэн дээр бүр ингээд зург ингээд тэр чигээрээ дүрэрээс. Тэгээ Ричард ингээд паникэнд ороод тэр дэлгүүрээс гараад зүгтаасан гэж аахгүй юу. Өөний хажуугаар нь зүгтаасан цагдаа нар ямар өчтэй байсан гэсэн чинь энэ хүний одоо ингээд зург өргийг гаргаад олон нийтэд дэлгэцэн болохлээрэ Лос Анжелес хотоос ингээд дүрж зүгтаагаад өөр хот руу явах боломжтой магадлалтай. Тэгээд хамгийн сүүлд хүний машин хулгайлж ирсэн учраас өөрөө машингүй хүн гэж үзний үндсэн дээр олон нийтийн тээвэр, хоторондын автобус, тэгэнгүүтээ одоо онгоцны буудлын дээр ингээд цагдаа нар тавьсан байгаа байхгүй юм хэлтэнд даанч гараад ажилласаа хийгээгүй байна. Яг хажуугаар нь бол хэрэг болгон дээр цагдаа нар угаасаа ажиллаа бүрэн хийдэггүй шүү. Харин тэгээд юу игээ зогсчихсэн. Хажуугаар нь нөгөө гар зүгээр гараад яваад өнгөрсөн байхгүй. Тэгээд нөгөөч чинь нөгөө дэлгүүрээсээ паниканд ороо зүгтаага гүйж байгаа нэ. Тэгсэн чинь нөгөө имэнер чинь хав ойрын хүмүүс хэлэх өө тэрсэн нөгөө нэг найт стокер гүйж нөгөө Ричард чинь энд байна. Бариадав гэдэг тэгсэн юм шиг байгаа миний төсөөллөөр. Тэгсэн чинь одоо нөгөө тухайн үеийн Лос Анжелесийн тэр хот гэдэг чинь одоо хоёлынгийн төрөний ярсэн шиг тийм хүнд гараад бас байгаа шүү дээ. Америкийн гэнгүү те гангстерууд байгаа шүү дээ. Гараад дээр бэл ингэ байж идэм байгаа шүү дээ. Тэгээ имэнерийг хилэнгүүчүүд өө бариадав гэж араас нь гүйчихсэн баахгүй хэсэг бүлэг хүмүүс. Тэгээд эсрэг талынхаа урсгал дээр очингуудаа нэг хүүхний бас ингэ болоогүй бас нэг машиныг нөхсөнгүүтээ хулгай хийх гэж оролцсон байгаа нөгөө читаа дээр гардаг шиг тийм. Тэгсэн чинь чадаагүй нөгөө хөөж исэн хүмүүс нь гүрцээ өрөөд ирсэн. Тэгээ цаашаа гүгэ хитэн хашлах хитэн даваа хитэн юу даваа гүгэ дээрээс нь дахиад хоёр өөр машин ингэж хулгайлах гэж үзээд бүтлгүүтээд гүйж исэн чинь нэг гараа аваачаа мэ толгоор нь амар хүчтэй төмрөөр цохиж унагаад Ричардыг
нөгөө хөөжсэн хүмүүс ч байрж аваад цагдаа дуудаад цагдаа нарт хүлээлгэж өгдөг. Йоо за. Finally. Итсин итсэн. Йоо. Ямар ёо наата чи би бүр хитээ юм. Йоо гай. Баригдсныхаа дараа 1988 онд буюу 3 жилийн дараа шүүх хурал нь эхэлдэг байгаа. Тухайн оныхоо 8 сарын 14-нд шүүх хурал болох ёстой байсан юм байна л да. Тэгсэн чинь одоо хоёлаа урд урдны дугаар дээр ярьжсэн Америкийн одоо шүүх хуралд нөгөө гэрчүүд судагчд иргэний төлөөллөөс тээ янз бүрийн энэ хэргийн тухай сонсоогүй нэг юм иргэд сууж агаад хэргийг шүдэг шүү дээ. Тэгсэн чинь тэр иргэдээс нэг иргэн ирээгүй учраас 14-нийх нь тэр шүүх хурал хойшлогддог. Тэр иргэ яагаад ирээгүй гэсэн чинь шүүх хурал болох байсан өдрийнхөө оройно гэртээ алуулсан байдалтай олддог байхгүй юу? Тэгсэн чинь хүмүүс өө ин ста Ричард ста шоронгоос энэ бүхнийг ингээд зохион байгуулаа, ийм бүхнийг алчаа машлаа гэж айгаал те. Бүх төр иргэдийн төлөөлөгчд ингээд айгаал янз бүр болоод тэгсэн чинь удалгүй юу асан тодорхой олддог яасан гэсэн чинь найз залуун тэр хүүхнийг алчаад өөрийгөө хэдэн өдрийн дараа алчсан байсан. Тэгэхээр тэр ерөөсөө Ричардтэй амарч хамаагүй нэг тийм үйлдэл болсон байсан. Тэгээ шүүх хурал нь хойшлж болоод 1989 оны 9 сарын 20-нд шүүхийн шийдвэр гардаг. За шүүхийн шийдвэрээр яасан гэсэн чинь нийтдээ 13 хүний үхэл, дээрээс нь 11 хүний хүчингийн хэрэг, 5 хүний алхыг оролцсон хэрэг, тэгээд 14 гулгаан ийм шалтгаануудаас болоод Ричардыг Калифорнигийн хин камерт буюу газ чамберт орж үхэх ял өгдөг. Йей! Шүүдээ! Харин яг хоо ихчлээ 13 оны үхэлтэй 11 хүчин гэж байгаа боловч Ричардтай холбож чадаагүй маш олон тийм хэрэг байгаа гэдэгт хүн болго итгэлтэй байдаг. Цагдаа нараас гадна Ричард ч гэсэн баг өөрөө илүү олон хүн байгаа гэдгийг одоо хэлдэг. Нөгөө нэг өөхөх ял авсан гэсэн штеп. Тэгээ ялаа сонсчод сурвалжлагч нарт юу гэж хэлсэн гэж. Ричард шууд ингээ камер руу хараад ээ юу сүртэй угаасаа л бидний нэг цагт ингээл өөхөхөөс хойш тэнгүүдээ тэтгэснээл энэ дээд уулцацгаая гэж хэлсэн байгаа байхгүй юу? Зайлаа чи. Амар гоё. Одоо яаж ч нөгөө цаазаар ахуулах гэж шоронд амар удаан суудаг штэ. Ихэнх хүмүүс шоронд тэрийг өвлөө сууж байгаа нас бардаг штэ. Ричард болохоор 23 жилийн турш хүлээж агаад 53 наснда насварсан. 2013 оны 6 сарын 7-нд байсан. Яагаад насварсан гэхээр өвчний улмаас нас барсан. Цагдаа нар хэлэхдээ Ричард ер нь бол багцаагаар 70 насныхаа ихэнх үед нь цаазаар ахуулах байсан гэж хэлдэг. Харамсалтайгаар цаазаар ахуулахгүй 69-аар 53 насндаа өгсөнд нь би ч харамсч ил байна гэж. Яагаад илүү зовоогүй юм бэ те? Тэр олон хүний амьдралыг тгийж явах болсон болчаад. Шүүх хурлын үеэр хамгийн новшийн балиар миний ойлгодгүй юм яасан гэсэн чинь бас зөндөө хүүхнүүд Ричард руу хайрын захаа бичсэн. Йой, зүгээр йой сэтгэн. Тэгээ зүгээр хайрын захаа бичээ өнгөрчгүй бүр ингээм амар олон ингээд очилж очтдаг. За, ирэлтэн амар заwaan би бүр тийм миний хамгийн дургүй юм. Ийм заwaan бузар хэмээн байхад тэгээ миний бодлоор яг үнэндээ тиймэрхүү хүмүүсийг сонирхдаг хүүхнүүд ээ штэ. Цаана өөрөө тийм бузар садар ойлгийн муухай бодолтой тийм хүсэлтэй тачаалтай байгаа байхгүй юу? Ойлгомжтой. Тэгээ яг нөгөө нэг яг уу орчин тойрноос болоод ч юм уу бас хүмүүжлээс болоод ч юм уу тэр нөгөөний хүсэл тачаал дээрээ хизээж нөгөө акт хийдэггүй тэрийгэ хизээж хэрэгжүүлдэггүй гэхдээ тэрийг нь ингээд авраад дагуулад явчих эрхтэй хүн харангууд тэрлүүгээ ингээд цахаа бичих юм амар сэтгэн ёо тийм юм мэдэрдэг хүн бэ гэвэл заа юу зүгээр л там бас хам хүлээж байгаа шүү чамаг юу хүлээж байгаа гэдэг чим мэдж байгаа гэж шигчгийн ёо ой Тэгээ what дээр хүртэл тэгжсэн штэ бүр заавал. Come on. What family-гээ бас нэг эпизод битээр бичсэн сонсоогүй сонсоорой бас нэг юм балиар юм байгаа. Заавал. 1985 оноос эхэл Дорин Лиой гэдэг нэг тийм юм бит 75 ширхэг бүр хайрын захаа бичиж явуулсан багхгүй. Тэгээ хайрын захаа явуулж 88 онд нөгөө авчин сүү тавиад 1996 оны 10 сарын 3-нд гэхэд тэр хоёр шоронд хөрмөө хийсэн байдаг. Дорин юу гэдэг байсан гэж тэ Ричардыг цаацлуулах өдөр нь би өөртөө тэр дор намын орлно морлно гэж ярьдаг байсан гинэ амар олон жилийн турш үхэхгүй л дээ тэ тэгсэн чинь яах вэ
Ричардтай ингэж явж ирсэн нь нөгөөч идлээ ямар одоо азан ч юм уу юун тохиолцсон Ричардаас салсан байгаа байхгүй нөгөө хүн ч аа салсан байж ахта Ричард нөгөө бүчний улмаас үхэхээс өмнө 50 хэдэн настай өгөн байгаа штэ тэгсэн ч үхэхдээ 23 настай тийм амар гоё тийм сэтгүүлч хүүхэнтэй сүт тавьсан байсан гинэ 13 онд идсэн наач үхэхдээ 13 сайхан 7 жил юм тэр мэдрэл амьсгаа хаана вэ очиж жадыг гэж мэдрэл ёо хин гэдэг ямар хүүхэн одоо мэдрэлтэй одоо яг үнэндээ миний бодлоод бол ба миний бодож байгаа тэр 23 настай эмэгтэй ирээдүйд өөрөө алуурчин юм уу хүчирхийлэгч болно гэж би бодчих. Тийм тийм. Ямар нэгэн байдлаар эмэгтэй хүн заавал ингээд бие хүчирхийлэл үзүүлэхгүй гэхдээ сэтгэл санааны хүчирхийлэл үзүүлэх амар магадлал өндөртэй байдгийн штэ хамтрагчтай. Ёо үгээр хэлдэг. Үгээр гаж юм бэ? Оо май Хайлын нөгөө бас юун дээр ярьжсэн шүү дээ нөгөө Анатоли Москвины дугаар дээр хүүхдийн цогцоор хүүхэлдэй хийдэг гэд сонсоогүй нь явж сонсон үү. Тэрэн дээр ярьж байхад бас тэр мөө өвгөн хүртэл хоёрын үеийн хүнтэй сүт тавьсан юм шүү дээ. Энэ хүүхнүүдээ юу болоод ам бай өгчүүлээ гэж. Йоо. За нэг ийм маш олон хүн танигдчихжээ. Бүгд үнэхээр яс автлцж байна дээ. Хичнээ олон одоо тэр дайралт болгонд амьд үлдсэн хүмүүс ааш тэ нөхрөө бодволцсон хүүхдээ бодволцсон ч юм өөрөө бодволчаад ч юм уу эремгээ олцсон гэх тийм хүмүүс одоо хүртэл амьд яваад тоо ямар харамсмаар амьдрал вэ тэр одоо ямар олон хүний амьдрал нөлөөлчөөд юу болсон гэж хоёрын хоёр ихнэр аваа жаргаа явж ирсэн тийм тийш гэтээ зүгээрээ үхээд угаасаа юу хүлээж байгаа нь ойлгомжтой би бол тэр нь бүр бат итгдэг it's okay тэр чин сатаа матаа нэг ингээ шүтээд явсан болохоор бас сатаны баруун гарт сууж байгаа юм болов. Яг ингээд яг дугаарыг ихэнх дурдсан шиг энэ Richard Ramirez доолол ингээд тэгээ нөгөө classic abuse буюу хүчирхийллийн хамгийн энгийн хамгийн наад захын тэ тодцоглууд баг бахаасаа эхлээд ингээд мэдэрч эхэлсэн байна. Анзаарлаа. Бүр бүх хийчихэд нь бүрцэн ногш байгаа. Яасан багаас нь техник юм л нэгдүгээр. Үгүй бүр төрхөөс нь өөрөө ис байхад нь баг ээж нь хордуулсан. Химийн хордуулсан. Тэгээд дараа химийн техник юм л шүүгээ уунсан, савлуурам зохиулсан. Дээрээс нь яасан гэж би хэлээгүй. Гэтэ 10 жилдээ яасан нөгөө Америк хөлбөмбө тохолдог байсан гэж байна. Тэд нар ч бас амар дөрвөлтэй би нэг нургаж унгаадаг те. Тэр болгон бас тархины дөрвөлтэй дээ шүү дээ. Тэгээ нөгөө American football одоо тоглосон хүмүүс чинь тэтгэвртэй гарчаад нэг бодлого бас нас орчдог ч юм уу. Эсвэл нэг бас нэг мэдрэл муутай байна гэж дээ шүү дээ. Тэгэхээр тархины гэдэг ойлгомжтой. Тийм. Тэгээ дээрэс нь нөгөө муу аимшигын хамаатай садан гэр бүлийн хүчирхийлэл. Тийм. Тэгээ би бас ингээд чамаа ингээд ярьж байгаад ингээд нэг анзаарахсан юм нь болохоор Ramirez нэг юм юу нэг хим маягтай байна. Хулгай хийчээ хүчинддэг. Тэгээ би бас бодлоо магадгүй баг бахтай ээжээсээ бас ингээд ээжээгээ амар үгүй яддаг байсан болов уу ээжээсээ амсаагүй хайр мэрч одоо тэрндээ ээд намайг баг бахад ээж минь намайг ингэж хайрлаагүй болохоор би эмгтэй хүнийг үгүй яддаг ч юм уу тийм юмтай байсан болов зүгээр юм анзаард байсан чинь амар их юу яддаг эмгтэй хүнийг зодддаг хүчинддэг хутгалддаг тэр нь бол жоохон анзаарагдлаа Бас тэгээд нэг анзаарчихсан юм нь болохоор ихэнх ер нь ингэж юу яадаг бай болгодог хүмүүс нь хөгшин бөгөөд жоохон бас хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байсан юм болов уу. Өөрийгөө нөгөө хамгаалж чадахгүй хүмүүстэй яг хуу тийм залуу эрэгтэйч залуу эмэгтэйчүүдийг ингээд дайрдаг байсан хэрнээ ер нь хараад ахаар 10 алхын одоо 6 ч юм уу ер нь бол жоохон хөгшин хүмүүс байгаа харин гэхдээ энэ хараа миний бодлоо штэ а ийм байгаа байхгүй юу энэ бол зүгээр нөгөө хамгийн эхлээд байшинд нь нэвтрхийг үздэг те онгорхоо сүү юу байна гэж үздэг тэнгүүд дутуу төгцсөн хүмүүс дандаа хөшөө хүмүүс байдаг тэнгүүд энэ чинь ингээд тэнгүүд 6 настай хүүхдийг ч үчинжээс 9 настай тэгээ 20-дтэй 30-дтэй ярьжсэн шүү дээ тийм болохоор ихэвчлэн ерөөсөө орч чадсан байрнал тийм байгаа байхгүй юу олцсон байна Тэр миний бодлоор болохоор тэр нас нь хөөс хамаагүй юм шиг байна. Тэгээд бас нэг амар юм нь ороо шууд нөхрийн алчаад байгаа. Нөхрийн бодаа. Эрэгтэй хүнд бол ямар ч mercy байхгүй. Mercy байхгүй жоохон яг эрэгтэй хүнийг баг хамгийн түрүүнд хамгийн амхнаар нь амархан явуулаад зайлуулаад замаасаа зайлуулаад эмэгтэй хүн ер нь бол хамгийн их хүчрхийллийг амсчин тий. Тэгээд нөгөө чиний ярьжсэн ш нөгөө нэг
6 настай гэдэг жоохон хүүхэдтэй. Тэгээ би ингээ хүүхэдтэй би чиний царайг хараагүй нөгөө сэтгэл зүйч юм ихтэй те. Би бас тэрийг ингээ сонсч ирсэн нөгөө нэг заримдаа ингээл нөгөө видео мэдээ үзэл эмхтэй хүн өөрөө өөрийгөө чамаг ингээ те ямарваа нэгэн хүн ингээ дайрч яхад өөрөө өөрийгөө чи яаж хамгаалах вэ гэхээр нэг ашигладаг зүйл нь сэтгэл зүйн юм байдаг. Тэр нь болохоор би чиний царайг өрөөсө харахгүй чи хүссэн юм аав. Би ингээд би хүүхдтэй, би ах ихчтэй, би ингээд ээж аавтай, би хөвгшөө ээж аавтай, би ийм амьдралтэйгээд амьдралынхаа тухай ярих болгон тэр одоо чамайг чамруу дайрж байгаа хүчрхийлэгч чинь бас ингээд өөрөө өөрийнхөө тэр үлдсэн жоохон одоо хүмүүнлэг хэсгийг мэдэрч тээ бас өвшөөгч юм уу гэдэг утгаараа тэр сэтгэл зүйч бас хэлсэн бах тээ өөрөө мэдээд хөөе би хүүхдтэй намайг бити алаач гуйж ин би тэдэн настай ийм хүүхдтэй ингээж гэд тэгсэн баг би бас бодож илээ чамаа тэр харин тэр хоёр угаасаа яг тэгсэн тээ аа ухаантайгаас тээ тэр нөгөө дээрэс нь хэлгээд Америк одоо нөгөө урлагийн чинь бас сонин шүү дээ тээ нөгөө иймэрхүү юмнууд алдаршуулчихдаг одоо алдаршуулхын чинь ашиг нэг ингээл кино миногийн хийчихээл гар үлийн усгийн зурулал амар мөнгөгөө тэгэл номон бичээ солирчдаг шүү дээ. Тэнийний дагуу угаасаа бүр 4-5 тийм кино гарсан байдаг. Тэрвээ нөгөө нэг зарим сонсогч нөгөө киноны тухай асуугаад идэв штэ тий. Яг хөө та хэд сонсчогоорой ах хөсөөл үзмээр байвал хамгийн анхны кино 1989 онд Manhunt Search for the Night Stalker гэсэн кино гарсан байсан. Энэ 2002 онд болоод 2009 онд Night Stalker гэдэг нэрээрээ хоёр өөр найруулагчийн тэс хоёр ондоо кино гарсан байсан. А дээрээс нь саяхан гэхэд 2016 онд The Night Stalker гэдэг нэрээрээ бас нэг кино гарсан байсан. Хамгийн сүүлд гэхэд энийг бас битээр хоёр дахь ярьж ах шиг байна. Нөгөө American Horror Story штэ миний амар төртэй кино. Хоёрын дээр амар дуртай. Амар гоё үзсэн штэ. Тэгсэн чинь нөгөө Lady Gaga-гийн тоглосон нөгөө 5 дугаар юу штэ season штэ. Тэрэн дээр шал тийм Richard-аас шал өөр царайтай залуу Richard-ийн дүрийг бүтээсэн юм байна шүү дээ. Би тэрийг анзаараагүй. Сая нөгөө 20 онд гарсан 9 дугаар сизны дээр нь Richard бүр яг дүрээрээ нэг залуу. Чи бас мэдээдсэн шүү дээ. Тэр залуугийн тогсноор өтсөн. Тэр залуу надад л хамаг илүү мундаг тогсон юм шиг санагдсан. Тэгээ anyway 5 дугаар сизн болоод 9 дугаар сизн дээр нь бас Richard-ийн тухай гардаг. Ялангуяа сая 20 оны 9 дугаар сизн дээр бүр маш дэлгэрэнгүй гарсан юм билэ. Сатан нэгтэй тэр зүйн хаалга гэдэг залгуу байгаа. Тэ. Гоё залгуу. Тэр зүгээр гоё залгуу байлээ тий. 2014 онд бас гарч исэн Night Stalker биш Night Crawler гэдэг нэртэй Jake Gyllenhaal гэдэг бас Hollywood-ийн том жүжигчний тоглосон кино. Тэр хинээс Richard Ramirez-с бас ингэж жоохон сэтгэлэн бүтээсэн. Тийм одоо шүн гарч аллах хийдэг. А алдах хийдэг чи яг нөгөө нэг хэрэг төвөг тартдаг тийм залуугийн тухай кино байдаг хөөхгүй. Тэгээ хамгийн анх тэр Night Crawler-ыг би үдчихээд тэгээд хиний Ramirez-ийн тухай сонсч исэн. Ягаад гэвэл нөгөө нэг одоо юу яд нь штэ фэнүүд нь ингэ бичсэн. Энэ кино энээс сэтгүүлсэн юм уу? Яасан ийс ингэ. Тэр болохоор би нөгөө нэг юунд орхоос өмнө одоо ийм болон бодит гинт хэрэгэд одоо улаас ирч орхоос өмнө үзчихсэн кино. Тэгэх хүн ингээд хэлэх бичсэн бахаар нь бас сонирхоод үзчихээд энээс ингэж дамжилсан юм байлгүйгээ. Тэгээ би хальт Richard-ийн тухай үзчихээд хайчихсан байхгүй. Тэрийг сонирх юм бол бас манайхан үзээрээ. Йоо, тэтэ наа чи бас зээ. Амар зүгээр л бүр улаан нүж цус харагдтал ярьлаа. Харин би бүр өөрөө бүр сүлдээ залхлаа шүү. Тэдний дараа тэгээд ингээд come on одоо болчаач яа. 85 онд баг 4 сарын дотор баг бүх аллахаа хийцэн гэж бодож байгаа. Тэгтээд угаасаа тэр үед юу байсан те? Хамаг сериал киллер нөгөө хамаг новшнод угаасаа яг гээд гарч ирчихсэн үү те? Тэгээд тэр үнэхээр бурхны авралаар шинжлэх ухаан дээшилтийн тэр гарч ирлээ. Одоо бол тэгээ алуулаад авахгүй шүү дээ. ДНК-гаар бол өстө бүх юмыг болоо шийдэж байгаа. ДНК чинь 100% за хамгийн бага багтай 99.99% байдаг тий. Йой. Тэр үед ихтэй ДНК байсан бол Richard хизээж ингэж 10 өдөр хүн аалж ингэж заваач шүү дээ. Тэр мөн хоёр хатсан бананаас ихсүүлэлтэй л шууд гаргаад ирсэн шүү дээ. Одоо хүртэл ингэ нөгөө нэг шүдний хев мивиг чинь ингэ гаргадаг. Тэгээд Ted Bundy-ийн кейс дээр хүртэл гардаг тий. Одоо алтартай алуурчаа шүдний хевийг хүртэл ингэж гаргаж ирдэг. Йоо. Тэр нөгөө нэг энэний өмнөх дугаар дээр нэг
хэд 22-30 минутын бичлэг хийсэн чи манай сонсогч яац юм бэ? Ягаа удаашширсан. Юулаа ягаад бөгөсчөө гэсэн бэлээ. Гэтэл тэгээд та хэдээ зориуллаад одоо энэ хоёр дугаараа маш урт тойлент хэрэг ярьлаа шүү. Ярьлаа шүү. Ханжин уу. Зарим хэрэг урт байна, зарим хэрэг богино байна. Тэрэнд бол бит хоёр ингээд юу яаж чадахгүй. Ямар ч бит хоёрт одоо контрол авахгүй тий. Тэгээд удирдах чадахгүй. Тий. Гэхдээ яг хүмүүс сонсгочийн хэрэгтэй гэсэн юм болгоно ол ярьж байгаа. За тэгээд ингээд хэрэг ярьж өгсөн дөкөдө баярлаа. Энэ хүртэл сонссон сонсгочд байх юм бол ухаас одоо шагнал өгч эхэлнэ даа юу. You the MVP. Хилээл байгаа шүү. Юу шагнал чи өөрөө өгөр чи. Багийн зүгээс нэг юм ярих байх уу? За гэхдээ нэр талончгүй бит хоёрыг ингээд одоо хүртэл дэмжиж байгаа. Одоо хүртэл сонсож байгаа үнэн сонсогчтой үнэхээр их баярлалаа. Гэхдээ сонсогчтоос үнэн сонсогчоос илүү бас ингээд үнэнч сонсоод сэтгэлдээ хуваалцж байгаа сонсогч илүү шүү. Хөөхөндээ. Тийм үнэхээр. Коммент бичдэг хүмүүс болгоны бит хоёр бүр нүдэлцээ. Оо тэр маань бичсэн байна. Оо энэ маань зүрх явуулсан байна. Гэхдээ нэрээ талончгүй энэ подкастны эцэстээ бас ингээд нийгмийн хадуунд залуучуудын хадуунд гоё яриа үсгмээр энэ зөв яриа зөв мэтгэлцэл тий нийгэм ямар байх вэ нийгэмд өөр нийгэмд юу болоод байна бас манай Монгол нийгэмд бас адилхан юу болж байна энэ нийгэм ингээд асуудлыг шийдсэн байна бид нар бас яаж шийдэж болох ч юм уу тиймэрхүү одоо одоо сэдвүүдийг хүндхий хүсэж байгаа. Гэхдээ нэг аймаг ингээд нуршаад гүн ороод яах вэ? Яагаад гэвэл бит өөр чинь угаасаа ойлгох. Тийм бит өөр чинь угаасаа цаанаасаа тийм аймаг одоо сууд ухаантан философ хүмүүс биш. Зүгээр ингээд тий энгийн нэгэн ажиллаа хийж байгаа хоёр охин зүгээр сонирхлороо залуучуудынхаа дунд ийм яриа үүсгий гэсэн бодлороо бас ингээд подкаст хийгээд гаччих гэж хэлмээргүй байна. Тэгтээ бас ингээд бодит хэрэгт сонирхолтой, мэдээ сонирхолтой, ухаж тэнхүүх сонирхолтой болохоро тэрнтэй минь адилхан тийм сонирхолтой залуучууд байвал хамтдаа бүгдээрээ нийлээд одоо нэг хөрхэн групп үүсгээд тээ яриа үүсгий гэсэн бодолтой байгаа. За тэгээд дараагийнхаа дугаараар болццгаая. Чао бай. Бай бай.